За. Тэгэхээр guys, сайд бүгдээрээ санаж байгаа. Хэдүүлээ Монголын хамгийн том нууцлаг зүйлсийн нэг болох аламсын талах баримтуудыг тарсан. Өнөөдөр би та нарт бүрч илүү сонирхолтой сэдв авчирсан байгаа. Тэр нь болохоор юу вэ гэхээр байна шүү дээ. Увс аймгийн үүрэг нууранд орших нэгэн үлэмж бит амтны талаар үздэгэх болно. Тэгэхээр энэ талаар сүүлийн үед нэлээ бас мэдээллүүд явж байгаа. Тэгээд сүүлийн үеийн мэдээллийг хүртэл үзнэ. Бүр 22 оны 6 сарын хэвчлүүдэд нэг мэдээллийг үзнэ. За шууд сэдрүүг орцгоё. Той мэдээ цэг юм ээ. Увсын үүрэг нууранд үзэгдсэн үлэмж бит амтны бичлэгийг хийжээ гэж байна. Бичлэг гарч ирнэ. Хэдүүлээ нэлээ харж анализ хийн. Хэдүүлээ яа шүрмс татчихлаа. Ойрт гарныхаа булчин шүрмсийн татал бэлтгэл хийгээд байгаа. Огцом харин татдаг шүү дээ. Яаж юм бол. Зээ эхлэе. Зээ. Яа, энэ одоо яагаад байгаа юм бол? Гүй тэгж амар бэлтгэл хийгээгүй дээ. Сүртэй шүү дээ. 500 удаал бэлтгэл хоёр толгой булчин хийгээв шүү дээ. Аа. 500 удаал тасгал хийсэн шүү дээ. Яаж байгаа юм бол? Яг энэ үр шүрмс татчих. Ингээ шүрмсээ дат таттал бэлтгэл хийхгүй байх гэдэг шангалтай биш байна л гэсэн үг шүү guys. Гоо шүн орой унтхын өмнө шүрмс таттай. Өнөөдөр харин жоохон эртгэн татчих. За, Увс аймгийн Хяргас үүрэг нуур гэж байна. Google Map дээр бичлэгийг оруулсан байна. Яг энэ авцаа та нар Хяргас нуураас ийшээ юм биш үү? Хяргас нуураас хайшаа юм бэ? За, Увс аймгийн Сагил сум үүрэг нууранд аялж явсан иргэн Ис Содномд орж нуурын үлэмж бит амьдныг нүдээр үзсэн төдийгүй дүүс бичлэгт буулгажээ гэсэн байна. Энэ Содномд орч ер нь бол нэлээ мэдээлэл яваад байгаа. За энд ийм амтан байгаа шүү. Тэ хэрвээ ийм амтан байвал хэдүүлээ бас ингээд энэ амтлаар судлах хэрэгтэй гэсэн одоо саналуудыг авих гаргаж байгаа. За өөр мань хүн юу ч хэлсэн бэ гэхээр штэ. Аялж явсан иргэн Содномд орч ий анх мод хөвж байгаа л юм байх гэж бодсон. Тэгээд дэрэгдээ байсан нутгийн иргэдээс асуухад тийм зүйл байх боломжгүй дээ гэсэн. Ойролцоогоор 250 метрийн зайнаас харагдаж байсан л та. Сайн харсан чинь яг л амтан шиг харагдаад эхэлсэн. Тэгэхээр н камераасаа бичлэг хийсэн. Их хол байсан болохоор ойртож очихоор тийшээ гүйсэн юм л та. Тэр хооронд нөгөө амт маань биеэр эргэж нуурын гол руу явж эхэлсэн гэж байна. Тэр үед л би үнэхээр амтан байна гэдгийг ойлгосон гэж ярьлаа гэж байна. Зэ. Ойлгомжтой. Ис Содомд орж гэж хүн үүрэг нуурын ойролцоо явж байгаа нэг том зүйл харсан байна. 250 метр гэж бас хөөрхөн зайтай. Гэтэ бас гайгүй. Нүдээр бол ямар нэг амтан байна уу, юу байна уу гэдэг харахаар хэмжээний хангалттай зай. Тэгээд нэлээд шүн өрөө босон байсан байна. Бичлэг нь үздэг хэ. Зэ. Аа бичлэг нь болохоор 17 онд постлогдсон юм биш үү? Бас хөөрхөн өмнөөс. Энэ комментээ одоо нуурын дотор ямар ч юм байж магадгүй. Аа энэ яа илүү гоё бичлэг байна. Аа нэлээд зайтай. Нуурын эргээс 250 метр тотгошо юм байна л та. За. Дин шоу байгаа мó? Амт амт гэж би бол хэлэхэр үгүй юм байна. Гэтэ яг хуу матрийн төрлийн тим амтан байвал амтан байм амтан байхаар л матар байдаг газар бол яг хуу матар байна гэж матар гэж магадгүй гэж харахаар юм байна те. Мод хөвжсэн ч юм шиг хөвж байгаа гуал нь дүнз юм биш үү гэж. Тэгээ урт мод шиг юм байна. Мод юм шиг байна. Мод юм шиг замэтгүй жинхэнэ амтан байж болох л юм жин. MNB дээр Монгол үндэсний телевизээр гарсан судалгаа хийгээ 5 м гаруй уртай бодит амтан байгааг тогтоосон байлаа гэж юм. Окей, маш сонирхолтой. Телевиз дээр хүртэл яваад хэлсэн. Дээр үед орсууд нэг сонио амтанд тавцсан гэсэн. Манай аав Увс аймагт амьдардаг. Наад авар араатны хүн зөндөө харсан гэж. Юу нэл тухайн үед амьдардаг хүмүүс бол айгүй их энэ амтны талаар ярьдаг гэж сонссон. Хүүхдүүд залхуудахаар үлэмж биттер юулэ нуурын амтан дээр аваач шүү гэж айлгадаг ч юм уу те. Тэгээ амнаас амд амтсан дээр үеэс тиймэрхүү ярианууд авиих. Бичлэгийг бол харлаа. Энэ бол цоргаас байгаа бичлэг юм шиг. Гэхдээ хэдүүлээ одоо харцгаая өөр бичлэг байна уу гэж. Түүний хийснээр уг амтан гих зүйлийн сэрвэ гэмээр дүрс нуурын мандалд их ил харагдаж байгаа нь ойролцоогоор 7-8 метрийн урттай байжээ. Маш урт. Иргэн ийс Содомд орж өөрийнх нь зураг байна. Нутгийн иргэд үүрэг нууранд үлэмж бит амтан байдаг тухай домог би химээ ярьж байна. Тэрхүү үлэмж бит амтныг хөх бух гэж нэрлэлтгээс гадна сүртэй нэртэй байна. 61 удаа үүсэгддэг. Яг л Монгол бух шиг урамддаг талаа. Окей. Одоо сонирхолтой болж эхэлж шүү. Ам дамжин ярьсаар иржээ. Окей, чимээ гаргадаг гэсэн үгсэ те урамддаг гэдэг чинь. Дүү би тэнийг юм ярьж магадгүй шүү.
За тэр ч яг уу 61 удаа үүзэгдэг гэдэг чинь 60 жил нэг удаа үүзэгдэг гэсэн үү? Нилээн зайтай үүзэгдэг болж таарж байна. 60 гэдэг чинь 60 жил мөн үү? Тэр нэг мимчлэг яваад байсан хөөе. Мим болох үедээ guys. Иргэн сануулхад өмнө Увс аймгийн Хяргас нуурын эргээс олдсон нэг хачгалтай уулмөрийг Орсын шинжээчд тайлахаар ажиллаж байгаа тухай мэдээлэл гарч байсан. Нуурын ирг дээр үй үй гарч ирдэг энэ мөр хевлэр явж томоохон амьтних байж болцшгүй. Яг л Шотландын Loch Ness нуурын үчил учир битүүлэг амьтан шиг. Энэ хэд хэлбэр та тай сонсч ирсэн бах. Loch Ness нуурын амьтан ч одоо яаж бичт юм бол тоо. No Lake Monster гэхэд гарч ирэхгүй байх чи хар ил та. А тэр вэ? Loch Ness гэж ингэж бичт юм байна. Харж байгаа. Энэ бол маш алдартай кино хүртэл байдаг үстэй те. Энэ зураг байна. Энэ зураг нэлээд алдартай байлаа. Энэ зураг нэрээ алдартай. Хамгийн алдартай зураг нь энэ байна. Бүр яг авсан зураг. Бүр яг авсан зураг. Одоо энэ зураг. Энэ зураг юм уу та те? Нэг иймэрхүү зураг яваад байдаг. Айгүй алдартай. Loch Ness нуурын амт юм. Шотландд амьдардаг. Окей. Тэгээд яг л Шотландын Loch Ness нуурын учир битүүлэг амт шиг. Хяргас нуурын ирг дээр анх 80 оны үед том хэмжээтэй уулмөр гарсан байсныг Виктор Ярмолюкин удирдсан Орос Монголын геологийн шинжилгээ судалгааны ангийн олж байжээ гэж 80 онд ер нь гэж бодлоо 70-80 онд ер нь нэлээд шин төрөл зүйлийн амтан судлах модлах энэ ажил зөвлөлтийн бас нэлээд оролцдог тусалдаг эрдэмтдээр хамтардаг байсан байсныг бол харж байна. Их сурвалж болохоор Оросын дуу хоолой радиогоор гарсан зохиолч олон нийтийн сэтгэлтэн Игорь Гришин багийн хамтар 2013 оны 100 нэлээд саяхан биш үү 100 Хяргас нуурт хоёр дахь удаагаа ирж байжээ. Анх 2010 онд ирж цуураа хэмжигч гих зэрэг сүүлийн үеийн сай техникүүд ажиллаж байсан байна. Цуураа хэмжигч нөгөө дельфинүүдийн далан гахан юу бас яд өгөл үү те? Цуураа хэмждэг үү? Амтан байв уу? Дүрсийг бид нар харж байна. Ийм том мөр мөн үү? Энэ яг мөр мөн үү? Ийм том дүрс өстө гоё харагдаж байна. Цаад байгаль нэтрол янцтай. Игорь Гришин өөрөө хэлсэн үг нь өнгөрсөн удаа янз бүрийн хэмжээтэй мөрнөөс гадна Монголын өөр ямар ч амтнд харьяалагдахааргүй яснууд олсон. Яснууд олсон юм байна. Бас соёоны ор гарсан загас нилээ хит хит удаа баригдсан гэж байна. Окей. Гэтэл энэ нуурт Алтайн шүдгүү Осман гэдэг цорын ганц төрлийн амтан амьдардаг болохыг бид мэднэ. Бид цуураа хэмжигч төрөмжөөр нуурын ёроол хуурай газар дээрх уул мөрийг тэмдэглэж авч чадсан. Энэ бол мөрийг 3 бүлэгт ангилж болох юм а. Янз бүрийн хэмжээтэй хит хитэн амтан эсвэл ганц амтны биеийн олон хэсгийн уулмөр байх гэж таамаглахад хүргэлээ хэмээн ярьсан байна. Хяргас нуурд очиж үзсэн Валдайн дархан цаас газрын эрдэм шинжилгээний ажилтан амтан судлаач Валери Николаев эртний асар том хэмлэлэр явагч байдаг гих таамаглах дэмжиж санал нэгтэй бууга илэрхийлсэн байсан байна. Хүмүүс энэ нуурт ойртхосоо айдган тэдний нэрлэлгээр халим гэх өрд өмнө харж байгаагүй амтнаас айдагтай холбоотой болов уу гэж таамаглал дэвшүүлж байжээ. Нутгийн Монгол иргэд нуурын орчим ойрцсон, очинч нуурыг ер сонирхдаггүй. Тэгсэн хэрнээ Хяргас нуурт хайрцангуй ойр амьдардаг хүмүүс нууранд асар том амтан оршдог хэмээ ярьцгаад. Энэ бол домын үлгэр төдий яриа гэж үзэх нь ойлгомжтой. Гэсэн шинжлэх ухааны түүхэнд иймэрхүү итгмээргүй байж боломгүй ярианаас амтныг ирж хай ажил амьдлалд олж байсан олон тохиолдол бий гэж. Тухайлбал хулсны панда эсвэл 400 сая жилийн хугацаанд өөрчлөгдөв амьд малтмал Атимери загас анаашны төрлийн окапи энэ бүх зэрэг нэг цаг домог байсан шүү дээ хэмээн өгүүлсэн байна. Яг тийм. Гэтэ одоо хүртэл ингээл зарим төрлийн амьд дээр зарим төрлийн ургамлууд дээр шин шин төрөл зүйлүүд бол мэддэд байгаа. Далайн амьт загас дээр тэр хэдэн километрийн гүнзгий байгаа. Далайн ёроо. Далайн юу лээ 90% судлаагүй жилүүд ээ. Дэлхийн гүнд та нар зүгээр боддоо. Бүр ингээд дэлхийн гүнд ямар төрөл зүйл амьтан хорхош авч байх уу? Та нар боддоо. Хэдэн мянган километр доош ухаар. Тэнд хүн хараагүй газар зөндөө байгаа шүү дээ. Хүн хүрээгүй, хүн юу байгааг мэдэхгүй хүмүүс зөндөө байгаа шүү. Дэлхийн цөмрүү биш маяг их цөмөөс найшаага ч юм уу те. За цөм нь амар халуун малуун байлаа гэж бодъё. 10 км ух чадсан хүн байна уу? Хамгийн гүнзгий нүх юу хэдэн км юм? За BBC дээр гарсан мэдээлэл. Та нар бодолт. Хүйтэн дайны үед хүйтэн дайнаар Орос бүх юмараа өрсөлдөж исэн болж таарж байгаа шүү. Хин төрүүлж хамгийн гүнзгий нүхийг ух вэ гэдэг дээр өрсөлдөж исэн болж таарж байгаа байхгүй. Сансар нэсэг янз бүрийн техникэд хин лөө. Тэгээ одоо хүртэл энэ дай явсаар байгаа. Одоо хүртэл баруун те баруун буюу Америк одоо юу гэдэг те өнөөдрийн дай Украины дай хүртэл энэ одоо Путин дайтай холбоотой за тэр ч яах вэ 40,000 фит буюу 12 км гүнзгий нүх байдсан байна зөвлөлтийн 20 жил зөвхөн Америкаас
гүнзгий нүх гарахэд бол 20 жил хөдөлмөрлөө. Харж байгаа. Тэгээ та нар зүгээр боддоо. Дэлхийн диаметр хэд вэ? Амар юм ярих уу? Дэлхийн диаметр буюу дэлхийн нэг цэгээс доошо их цухлаа гэж бодход байна шүү дээ. 12742 км ухан заяа. Гэтэл хүн төрлөختөн энэ 12742 км-ийн дөнгөж 12 км-ийг л ухаж нээсэн. Дөнгөж хэр 12 км-ээр цааш юу байгаа вэ? Ямар төрөл зүйл байгаа вэ? Энэ том зайд хангалттай шин төрөл зүйлүүд үүсэж үржээд юу гэдэг мэдэхгүй амьдрах боломжтой шүү дээ. За тэр цүмэн бол яг амар халуун байлаа хэдэн мянган мэдэхгүй хэдэн градус брац. Ердөө ингээл дэлхий байлаа гэж төд зүгээр энэ хүртэл энд юу байгааг бид нар мэдэхгүй шүү дээ. Энд юу байгааг бид нар мэдэхгүй, энд байгааг мэдэрхгүй. За цүмэн амар халуун байлаа. Халуунц ч ер нь ямар нэг тухайн одоо орчинд нь дасан зогцох төрөл зүйл байж болох юм тийм. Уг бичлэгийг хийсэн иргэн содомдорж дүрс бичлэгийг шинжилгээнд өгч орчин үеийн технологи боломжоор амьд бид мөн хэсгийг тогтоолгох хүсэлтэй байгаа хэлж байна. Окей, өөрийнхөө хүслээ хэлсэн юм байна. Би одоо нэг ийм бичлэг авсан. Энэ бичлэгийг одоо та ингэ хараад өгөөч гэж. Гэтэ тэр бичлэг нь энэ бичлэг муу юм болов уу? Энэ бичлэг мөн бол нэлээд эргэлзээтэй л санагдаж байна. Надад зүгээр миний хувьд бол илүү тод бичлэг хэрэгтэй. Илүү юу гэдэг нь те. За, үгээр зогсохгүй гайс. Баримтууд үгээр зогсохгүй сонин цаг юм байна. Содом дорж. Үүрэг нуурт үлэн фит 2 удаа үүсгэсэн гэж байна. 20 оны 8 сарын 3-нд гарсан мэдээлэл байна. Хин хүмүүс энэ нуурын эзэнтэй. Нууранд хөх бух нэрт үлэмж биед амьдардаг. Амтан байдаг аман яриа хэдэн зуун жилийн турш ам дамжиж ирсэн юм билээ гэж байна. Мэдээж өөрийн нүдээр хараагүй хүмүүс миний харсан зүйл тэр бүхэл бичлэгт буусан дүрсэд итгэх хүн цөөхөн байсан. Итгэхийн бүдэг байлаа, итгэхэд итгэхийн бүдэг байсан. Гэсэн ч дахин харах хүсэлтэй хөтлөдөн баг бүрдүүлж тэр оныхоо 10 дугаар сараас хойш тасралтгүй жилийн дөрвөн өдрөлд үүрэг нүүрэн дээр ирж ажиглал тандалт судалгаа хийсэн үр дүнд байгаль их надад хөх бүх уламж бид амьдныг 3-аас 4 удаа харах боломж олгосон. Нийлэн тууштай явсан юм байна. Ус аймгийн Сагил сумын үүрэг нууранд эртний галвын үеийн судалгаагийн үлэмж бит усны амтан байна. Энэ амтны 50 байдлыг алдагдуулахгүй зөв зохистой судалгаа хийж олон нийтэд таниулах хамгаалалтанд авахд Монголын төр засаг эрдэмтэн судалгаач та бүхэнтэйгээ хамтран ажиллах хүсэлтэй байна. Тиймдээж энэ мэдээллийг өгсдөө хүмүүс нь олж хараасаа гэж бодсны үндсэн дээр энэ ярилцлагыг өгсөн юм. Хэрэв би шинэ утас бүтээсэн бол миний өмч. Харин байгаль өөрөө бүтээгээ тавьсан энэ амтан бол бидний том өв. Өв соёлоо бид хайрлан хамгаалах ёстой гэсэн ярилцлагыг өгсөн байна. Дөргөө цэгийн дээр гарсан байна. Энэ талаар Лимини хамтлагийн гишүүн MC Мөнгөөрн үзэл бодлоо илэрхийлэхдээ тэр үүрэг нуурын өвлөмж бийтэнгээд ажлыг эхлүүлээд судлаад байгаа зүйлийг бол байх боломжтой зүйл гэж харж байгаа. Яагаад гэхээр надад бас дижитал сонор гэдэг төөрөмж нь бий. Окей. Тэр бол усан дотор байгаа биетийн хөдөлгөөний мэдэрч халуун нэг нь үзээд дотроо зустай бол улааж харилцсан мэдээлэл солилцоод хөөрөмжөө худлаа хэлнэ гэж байхгүй байвал яг л харуулдаг. Биний том жижиг нь хүртэл баримжаар харагддаг гэж байна. Нийлэн нарийн төхөөрөмж юм шиг үү, тэ? Энэ юм багтаа. Ингиж мэдээлэл өгд юм багтаа. Тэр машин сүлд өгийн нуурын усан дор байгаа загас миний төхөөрөмж нь ингэж харагдсан. Иймд үүрэг нууранд байгаа тэр амтан байж болох тохиолдол шүү. Манай хүүк ах хөвсгөл нуурын ёроолоос байгаа тодорхой машин тэр гаргаж байхаар үүрэг нууранд очоод байгаа тодорхойгүй тэр амтныг илрүүлэх ажлыг улсынхаа дусцаатай хийгээд үзвэл жуулчдаас ахуулаад сонин содон зүйл их болох байхтай химээжээ. Энэ бол маш сонирхолтой үнц. Одоо түрүүний ярьдаг Шотландын нуурны энэ мангас одоо тий мангасаас энэ одоо төрөл зүйлээс болж хитэн жуулчин Шотланд очиж байгаа гэж та нар яг энэ нууран дээр хитэн жуулчин дурантайгаа шүнийн дурантайгаа хөөрөмжтэйгаа мэдрэгт хөөрөмжтэйгаа энэ нуур нэр очих хоногддаг судалдаг гэж байж байна. Магадгүй Монголын нууран дээр ямар нэгэн одоо ийм төрөл зүйл мэд одоо гарч ирэх юм бол хитэн жуулчин татхвал аял жуулчлагаа хөөрхөн хөвгжин. За сүүлийн мэдээ. Полит зэг юм байна. Содондоо үл итгэгчийн дунд явж байтал энэ амт мөхчхүүл яах вэ? 2022 оны 6 сарын 7 дөнгөж саяхны цоо шинхэн мэдээлэл байна. Энэ удаагийнхыг та ганцаараа биш багаараа харсан юм байна гэж асууж байна. Сүүлд багаараа явж байгаад харсан юм бах та тийм ээ. Өмнө ганцаараа аппарат үүрээд явдаг үе байлаа. Анх усны гүний дрон явуулаад хардаг гэж ойлгосон. Гэтэл тэгдэггүй юм байна. Нуур ус гэдэг чинь санснаар харагдахгүй. Усан доорх амтныг судлах гэдэг газар дээрх амтныг судлах
амьдралтай адилхан биш ээ. Бас нэлээд хэцүү алхалтай мэдэн штэ. Энэ амьтныг домог болгон ярих та 60 жил нэг үзэгдэг гэж ярьдаг. Йоо ашгүй би зөв хэлсэн байна. Нэг удаа ч гэсэн мийм болохгүй өнгөрөө. Ер нь бол тэр болгон ил гарч ирээд байдаггүй. Ганц камер зоогоод хүлээх нь өөрөө утгагүй зүйл болж хувирсан. Жин үүрэг нуур 40 метрийн гүн билүү гэсэн чинь бидний ашиглаж байгаа техникээр 46 метр гэж байгаа. 46 метр бас хөөрхөн гүн биш байна. Улсын бүртгэл 42 метрийн гүнтэй гэж байдаг юм байна лээ. Манай төхөөрөмж гүнийг наривчлалтай хинжнэ. Харсан хүмүүстэй нуулзаж өөрийнхөө авсан гэрэл зураг бичлгүүдэд өгүүлэхэд яг ийм төрлийн сэрвэтэй амтны яваад харсан гэж мэдээд байгаа юм аа гэж сонирхолтой. Юу нэг сонирхолтой санагдаж байна. Оруулсан авсан төхөөрөмжөөр авсан зургуудаа оруулсан маань би одоо харж ойлгохгүй лээ. Зэрэг юу нэг сонирхолтой. Тэгээд та нараас нэлээд хүсэлтүүд ирсэн болохоор энэ амтны талаар бас хөх бух гэж одоо энэ үүрэг нууранд байдаг нууцлаг амтны талаар ярилцъя гэж бодсон. Нилийн сонирхолтой мэдээвүү зүйлүүдээ мэдж авлаа. Та хэд өөртөө сэтгэлээ хүм болгон коммент хийвчээрээ. Ирцээ бүртгүүлээд лайк дараарай. Тэгээ дараагийн бичлэр уулзлаа. Түр баяртай залуусаа.